удирдахчтай шинэ 7 хоногийн мэдүргийн нийслэл шийдэл хөтөлбөрийн даваа гарагийн дугаар хэлж байна. Монгол улсын нийт тээврийн хэрэгслийн 60.9% нийслэл бүртгэлтэй байдаг. Мөн хичээлийн шинэ жил эхэлсэндээ холбогдуулан 90,000 гаруй тээврийн хэрэгсэл Улаанбаатар хотын шалган бүртгэх товчоогоор нэвтэрсэн байна. Ингэснээр сүүлийн үед авцамын төгжрөл өмнөхөөсөө эрс нэмэгдэж, зарим үед зам зогсоол мэт болж байгаа. Иймд авцамын хөлгөөний ачааллыг багасгаж, төгжрлийг бууруулах үүднээс зарим нэг шийдвэрийг гаргаад байна. Хичээлийн шинэ жил эхэлсэндээ холбоотой авцамын ачаалал эрс нэмэгдсэн. Үүнтэй холбоотой зарим зохицуулалтыг нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын дарга Батболд хийлээ. Нийслэлийн засаг дарга орлогч Баярхүүгээр ахлуулсан авцамын төгжрлийг бууруулах ажлын хэсгийн хуралдаанд хотын дарга оролцож зарим шийдвэрийг гаргасан байна. За зам зүсрийн ажилтай холбоотой бас энэ тодорхой замууд хаагдсны улмаас Улаанбаатар хотын замын хөдөлгөөн нэлээд ачаал үүсэж байгаа тав хүн харж байгаа. Ялангуяа нэг тайны үргэлжлээ Чингисийн үргэлжлээ гэсэн томоохон замууд автомашины хөдөлгөөний ачаал нэмэгдэж нэлээд иргэдийн бохирдлыг төрүүлж байгаа. За өнөөдөр Улаанбаатар хот бол 534,000 автомашин бүртгэлтэй байгаас 350 орчим мянган автомашин өдрөө хөдөлгөөнд оролцож байна. За хичээлийн шинэ жил хэрэгсэлтэй холбоотойгоор өдөр нутгаас 90,000 тэврийс Улаанбаатар хотын шалган бүртгэлт авчиад нэвтэж орж ирсэн байгаа. Ингээд өнөөдөр Улаанбаатар хотын хэмжээнд бол 450 орчим мянган тэврийс Улаанбаатар хот хөдөлгөөнд оролцож байгаа гэдэг мэдээлэл байгаа. За гол замууд болох энэ Яармгийн гүүр, одоо Олимпийн гудамж гэх мэт тодорхой газруудад бас энэ зам зүсур гүүрэн байгууламжийн ажилтай холбоотойгоор бас нэлээдгүй хацаад үгжээ үүсэх зорчход хүндрэлтэй нөхцөл байдлууд үүсэж байгаатай холбоотойгоор бас замын сэтгэл газраас энэ чиглэлээр зохицуулалтын арга хэмжээг авч ажиллахад төлөвлөсөн. За үүнтэй холбоотойгоор мөн зарим төгжрөл үүсгэж байгаа уузур гарцын хөдөлгөөний урсгал зэрэглийг өөрчлөх талаар тодорхой саналуудыг ачааллыг бууруулах ажлын хэсэгт танилцуулж байгаамаа. Энэ талаар бид авч мэдээлэл өгье. Ер нь бол Улаанбаатар хотын хамгийн төв зэг болсон төвшүүдэнгийн уулзвар өнөөдөр Улаанбаатар хотын гол хөдөлгөөний ачаал болж байгаа гол зангилаа уулзвар. Энэ уулзврын бас ачааллыг багасгах зорилгоор бид нэр тухайн ойр орчмын уулзруудад бас хөдөлгөөний зохион байгуулалт хийх ийм саналыг гаргаж байгаа. За жишээлбэл энэ гадаад харилцааны явны уулзвараар нэгтгэн үйлчлэлийн зүүн талаас ирдэг хөдөлгөөний гадаад харилцааны явны уулзвараар өгш нэрүүлээд Олимпийн гудамжаар оруулж цаашаа Сангиралагийн арга буюу энэ Гиндингийн гудамжаар оруулж ирээд нэгтгэн үйлчлэлийн өргөш гэрэл дахатай уулзвар тавьж хөдөлгөөний нэвтрүүлэх ийм зохион байгуулалт хийх гэж төлөвлөж байна. За энэ юутай холбоотой гэхээр Улаанбаатар хотын зүүдлийн хөдөлгөөн буюу Нарантууд Намын жигүүрийн гудамж гэх мэт томоохон гудамж зам хөдөлгөөний төвөөс болж ачаал нэмэгдэх энэ замууд дээр бид нар хөдөлгөөний ачааллыг хурдан шуурхай явуулахад бол энэ төв зүүдэнгийн уулзвар дээр ачааллыг багасгах зорилгоор ийм хөдөлгөөний зохион байгуулалт хийж байгаа. За энэ чиглэлээр бид нар холбогдох албадны тодорхой хэмжээний шийдвэр гарсны дараа хөдөлгөөний зохион байгуулалтыг өөрчлөх юм цаг үеийгүүдэд байгаа. Энэ үйлдэлтэй бол одоо энэ 9 цагтаа багтаж хийгдэнэ. За үүнтэй холбоотойгоор замын сэтгэлийн албаны алба багш маань бас тодорхой хэмжээнд хөдөлгөөний зохион байгуулалтанд ажиллах чиглэлээр бас анхаарч зохицуултуудыг хийж ажиллана гэдэг албан ёсоор мэдээж байна. За хоёрдугаар энэ зөвлөгөөний уулзварыг бас урдаас нь хойш нь угшаага нэг чиглэлийн хөдөлгөөнд оруулах юм сандыг өргүүлж байгаа. Энэ маань бас нэг төвшөдөнгийн уулзвар ачааллыг багсгахтай холбоотойгоор бас хийж байгаа ажил. За үүнтэй холбоотойгоор энэ Оросын элчин сайдын яамны баруун талын уулзвар хуучин угшаа нэг чиглэлийн хөдөлгөөнтэй байсныг сөрөг хөдөлгөөнтэй байхаар хөдөлгөөний зохион байгуулалтыг хийж байгаа. Энэ хөдөлгөөн зохион байгуулалтыг хийснээр бас нэгдүгээр сургууль орчмын хөдөлгөөн, за мөн зөвлөлийн гудамжны хөдөлгөөний багс, ачааллыг багсгах юм зохицуулалт хийгдэнэ. За уулзруудын гэрлэн дохион дээр мөн тоогоор мэдээлэгч самбаруудыг байрлуулахар байгаа. Энэ маань бас мэдээж гадаадын орнууд хэрэгэлдэг. Өнөөдөр энэ манай Монгол улсад мөн энэ Бээжингийн гудамжид хэрэгжилж байгаа зохицуултыг бас тодорхой гудамж замууд хийнэ гэсэн ийм зохицуулалт байна. За ачааны автомашины хөдөлгөөнийг бас 9 сарын 1-ний өдрөөс замын хөдөлгөөний дүрм өөрчлөгдсөнтэй холбоотойгоор тодорхой гудамж замуудад өөрчлөхөөр юм хуваалтуудыг хязгаарлахаар хуваалтуудыг хийж байна. Ялангуяа бага үрийн ачааны автомашин, төгөөлтэй автомашинуудыг цагийн хуваарийг өөрчлөх, төгөөлтэй автомашинуудыг ачааллын бус цагаар явуулах чиглэлээр тэмдгээр хязгаарлалтуудыг хийж ажиллана. Энэтэй холбоотойгоор бас ачааны автомашины үйл ажиллагаа эрхэлдэг иргэд аж ахуйн нэгж байгууламаар бас тэмдгийн зардлыг үүдэж хөдөлгөөнд оролцох талаар анхаарах шаардлагатай байна. За мөн томоохон худалдааны төвүүдээс болж ачаал үүсэж байгаа нөхцөл байдлууд байгаа. Ялангуяа Нарантуур худалдааны төв одоо тэр
суу айд гэх мэт энэ худалдааны төвүүдтэй байгаа энэ ачаа тэмдгийн үйлчлэгээ зорчих төврийн үйлчлэгийн асуудлыг бас зөвчлөхөр холбогдох байгууллагууд нь бас мэдээд өргүүлж байгаа. Ялангуяа наалт худалдааны төвд ачаа тэмдэг явдаг, хөдөө орон нутгад явдаг зорчих төврийн хүртэл явуудын үйлчлэгээ тасан тослог чиглэлээр бас тодорхой ажлууд явуулнаа. Нийслэлийн авцамын засвар шинжилгээ өргөтгөлийн ажил хугацааны дагуу явагдаж байна. Энэ дагуу улаастай уулзураас Баян зүрхийн Товчоо орчмын авцамын засварын ажил, Яармгийн шинэ гүр барих хуучин гүрийг засварлах ажлын хүрээнд замын хөдөлгөөний хэсэгчлэн хааж зохицуулалт хийхээр төлөвлөсөн байна. Өнөөдөр би та бүхэн танилцуулах гэж байгаа асуудал маань бол Баян зүрхийн Товчооны авцамын өргөтгөл шинжилгээний ажил. За гачууртаас гачуурын уулзураас мөн Баян зүрхийн Товчоо хүртэл замуудыг засаж янзлах өргөтгөл шинжилгээ хийх ажлын талаар товчхон тайлбарлаад өгчээ. За хоёр дахь асуудал маань Яармгийн гүүртэй холбоотой, Яармгийн гүүрийн барилгын ажилтай холбоотой энэ төр юу хэсэгжилж хаах энэ талаар би одоо дэлгэрэнгүй мэдээлэл өгье. За нэгдүгээрт би энэ Баян зүрхийн товчогийн асуудлыг бол иргэд маань бүгд мэдчихэж байгаа. Тэнд бол 4-5 км орчим төвжирдэг. За улаастай уулзураас одоо Баян зүрхийн Товчоо хүртэлх автозам маань нэлээх мөхөн эвдрэл гарцсан. Эннээсээ болоод одоо автозамын төвжил үүсэх, за тэр хэсэлд эвдрэх, за ослоор гарах ийм нөхцөл үүсч байгаа учраас ойрын хугацаанд бид нэг засаж янзлахаар ийм арга хэмжээ аваад одоо барилгын ажил эхэлсэн юм байна. За энэ Баян зүрхийн Товчоог бид нар та бүхэн маань мэдж байгаа. Бид нар Баян зүрхийн Товчоогоо буулгацсан байна. Энэ дээр бол төвжил үүсэж байгаа. А энэтэй холбоотой бид нар уг орчмын замыг бид нар 4 игнээ болгож өөрчилж байгаа. А 4 игнээ маань гүүр хүртлээ, одоо Баян зүрх дүүргийн туулын гүүр хүртлээ, замун богдуулын зам руу эргэж байгаа хэсэг дээр энэ 4 игнээ авцсан маань өргөтгөлийн ажил хийгдэж байгаа. За энэ өргөтгөлийн ажлыг хийхтэй холбоотой гачуурын уулзрыг оос одоо Баян зүрхийн Товчоо хүртэл хийгдэж байгаа энэ замын ажлыг бол бид нар маш хурдан хугацаанд хийхэд төлөвлөсөн байгаа. Үндсэндээ бол бид нар энэ сарын 11-ээс хулаад 10 хоногийн хугацаатаа бид нэ хаах юм а 21-ний өдөр хүртэл бид хаах юм. За энэ хаахтаа бид хоёр хэсгээр хааж байгаа. За нэгдүгээр хэсэг маань яаж юм гэхэд Баян зүрхийн одоо энэ дээр хүмүүс маань харуул ойлгох байх. Үндсэндээ бол одоо Товчоо маань өөрөө одоо энэ байж байгаа. Товчооносоо одоо богдуулын зам руу эргэдэг хүртлээ бид нар зам барилгын ажил одоо эхэлсэн, далангийн ажил эхэлсэн. Энд дээр бид нар автомашины хөдөлгөөнийг нэгтлийн ажлыг хийж байгаа, хойдлын ажлыг хийж байгаа, урдлаараа хөдөлгөөнөө аваад, урдлын ажлыг хийж байгаа, хойдлын хөдөлгөөнөө аваад, үндсэндээ бид нар яг богдуулын арын зам хүртэл бол 3 хоног хаах юм. Нийтдээ гачуурын уулзаас Товчоо хүртэл бол бид нар 10 хоног хаа. Гэхдээ хоёр хэсэг болгож хааж байгаа нь болохоор богдуулын үсгээ бид нар 3 хоног л хаах юм. Энэ 3 хоног хаахтаа бид нар автомашинуудаа яаж хөдөлгөөний зохион байгуулалт, төр замаа бид нар хаавар яаж гаргасан бэ гэхээр одоо энэ шараар тэмдэглэсэн байж байгаа. Үндсэндээ Товчоогоороо дөхөж явахад энэ Товчооны наатлын гүүр үүж байгаа. Энэ гүүрээр урагшаага далангаараа эргээд энэ төмөр замын пресс буюу төмөр замын аюулгүй зурвасын хойдлын замыг бол сонгож зорчих юм аа. Энэ маань өөрөө явсаар агаад богдуулын замтай ингээд нийлж байгаа. За энэгээр зөвхөн одоо тэврийн хэсгүүд жижиг тэврийн хэсгүүд маань яваад нийтийн тээврийн асуудал байна. Нийтийн тээврийн маань одоо бид нар нийтийн тээврийн газартаа ярьж хагаад богино эргэлтээр хийя. Богино эргэлтээр бид нар хэрхэн яаж хийх вэ гэхээр нийтийн тээврийн маань богдуулын арын замаар явж игээд Товчооны одоо энэ харагдсаа Товчон дээр бид нар буцаж ирэх юм нийтийн тээврийн маань. Налахаас орж буюу зүүн талаас ирж байгаа тээврийн хэсгүүд маань яаж юм гэхээр яг энэ нийтийн тээврийн маань уулзвар хийж байгаа энэ өргөтгөлийн ажлын наахан талд эргээд буцаж ирэх юм. Ингээд энэ хоёрын хооронд нэг 20 метр одоо эргэд маань алхаад богино эргэлттэй энэ одоо рис хийх энэ автобусандаа суугаад хотын төв рүүгээ чиглэж болохоор ийм зохион байгуулалтанд орсон байгаа. Таван чипсээ идээд Папут Эльса хүүхэлдэйн баатруудаа аваарай.
Дэлхийн улс орнуудад их дэлхийн цэвэрлэгээний өдрийг жил бүр 9-р сарын 15 зохион байгуулдаг. Улаанбаатар хотын захирагчийн Анжлын Алаг, Хог аяллийн дахин боловсруулах үндэсний холбоо, GCI Конгресс байгууллагууд хамтран нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэмжлэгтэйгээр энэ сарын 15-ны өдөр бид нэгдэж байна урандор их дэлхийн цэвэрлэгээний өдрийг Монгол улсад анх удаага зохион байгуулах гэж байна. Энэ талаар өнөөдөр холбогдох хаалтны хүмүүс мэдээлэл өглөө. Би нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын захиргаа бодлого их дэлхийн цэвэрлэх өдөр гарах хэмжээг энэ 9-р сарын 15-ны өдөр бол бусад одоо дэлхийн улс орнуудтай ижил энэ өдөр зохион байгуулахаар GCI байгууллага иргэдийн хурал Монголын хог аяллыг дахин боловсруулах холбоотойгоо одоо хамтран ажиллах бүх бэлтгэлийн ажил зохион байгуулалт хийгээ явж байна. За энэ удаагийн цэвэрлэгээний онцлог бол бид бас тодорхой цэгт үүссэн хог аяллуудыг цэвэрлэхээр төлөвлөсөн байгаа. Бид өмнөх цэвэрлэгээнүүдэд бол одоо нийслэлийн хэмжээнд гэсэн байдлаар аж ахуйн нэгж иргэдийн нийлэн төлхөө оролцуулж анлайж урайлж ингэж оролцож байсан бол энэ удаад бол бид гол одоо тодорхой хог үүссэн юм тодорхой цэгүүд дээр их одоо ажиллаад эдгээр үүссэн цэгүүд дээр хог хаягдлыг бүрэн цэвэрлэх энэ чиглэлийн дагуу ажиллана. За тэгээд үүнтэй холбоотойгоор Улаанбаатар хотын ерөнхий менежерийн 2018 оны 9-р сарын 4-ний өдрийн А218-аар тушаал гарсан байж байгаа. За энэ тушаалын хүрээнд бол дөрвөгийн хэсэг дарга нарт бол нутаг дэвсгэр дээр үүссэн цэгүүдийг бол бүрэн цэвэрлэх үүрэг өгсөн. За мөн одоо зэрэгчийн ажлын албаны бас тодорхой санхүүгийн дэмжлэгтэйгээр төвийн 6 болон налайх дүүргүүдэд үүссэн үүсмэл цэгүүдийг бол яг энэ 15-ны өдөр бүрэн одоо машин техник гаргаа төгш үзхний компани нийт ажилчдыг л бүрэн дэжилж цэвэрлүүлэх юм үүрэг өгсөн. За энэ дээр би та бүхэн цэвэрлэгээ хийгдэх бол байршлуудыг бас бол хэлж өгье. За GCI Конгресс залуучуудын байгууллагын оролцоотой зохион байгуулалтын дор бол туулгал дагуу цэвэрлэгээнүүд бол хийгдэн. За энэ дээр манай GCI байгууллагын төлөөлөл нарийн мэдээлэл та бүхэнд хэлэх баг. За манай дүүргүүдийн төгшүүлхийн компани дүүргүүд дээр хийгдэх цэгүүд гэх мэт Баянзүрх дүүргийн 20-р хороо шар холын ааманд үүссэн хурог, за мөн 24-р хороо цаан давны оршуулгын газрын урд хэсгээр үүссэн барилгын хурог, за хаанул дүүргийн 10-р хороо морингийн даваанд үүссэн хог, 4-р хороо бас буукийн урд хэсэгт үүссэн барилгын хурог, Баянгол дүүргэд бол 22-р хороо 10-р хэсгийн 8, 10, 13, 15-р гудамжны ойролцоо үүссэн үүсмэл хогийн цэг, мөн материалын төсөний орчим үүссэн хог гэж байна. Сонгино айрхан дүүргэд бол 21-р хороо Аршантын хогийн цэг, нарийн шар хадны хэсэгт үүссэн хог, Скватор дүүргэд 20-р хороо Тоосхны эцсийн хог, мөн одоо Хангай хотхны ойролцоо бидний сайн мэдэн дахин төлөлтийн барилга байгууламж байхаар төлөвлөгдсөн энэ байршлууд бол хог үүссэн байд. Энэ орчмын хогийг мөн цэвэрлэхээр Чингэлтэй дүүргэд бол энэ үлгэрүүлийн хүмүүсийн хой тал бас энэ барилгын хороо гэдэг тэн төв хэсэгт үүсчихэд олон жил болж байгаа. За үүнийг цэвэрлэхээр налайх дүүрэгт бол энэ 1-5 хороонд үүссэн өсмөл хог болон тэрэлчийн сав газар үүссэн хог хаягдлыг цэвэрлэхээр нийт одоо 80,000 м² талбайгаас 2,250 тонн хог хаягдлыг бас цэвэрлэнэ гэж ингэж төлөвлөж ажиллаж байгаа. Үзэгч та бүхэн нийслэлд өрнөж байгаа мэдээ мэдээллээс хүргэлээ анхаарал хандуулсан баярлалаа. Маргааш энэ цагта иргэн олцъя.